Манай улсаас соёлын бит бус өвийг өндөр түвшинд өвлөн уламжилсан 105 бэлэг авьяастан байдаг. Зүүнээс ерөөл магтаалын төрлөөр 4 хүн бүртгэгдэн батламжлагдсан байдаг. За бид энэ удаад Монгол Улсын тэргүүн зэргийн ерөөлч мөнх жаргалын тухай сурулж ирсэн юм а. Тэрээр ёс уламжлалаа дийдлэн бит бус өв соёлын өвийг үр хойчтой өвлүүлэн түгэн дэлгэрүүлж байгаа юм а. Эй, хөхмөнгөн тэнгэрийн агаараа. Энэ бол Монгол Улсын тэргүүн зэргийн ерөөлч мөнх жаргал юм. Тэрээр бит бус өв соёл болох ерөөл магтаалаг өвлөнд хийж байна. Олон тэмцээн уралдаанд орж авяас үлгээ гайхуулсан. Нутаг улсандаа цуутай нэгэн гэж хэлж болно. Тухайлбал 4 жилийн өмнө ерөөл магтаалын төрлөөр авяаслаг монголчууд шоунд орж олон мянган залууст энэ бол дэлхийд байхгүй ардын урлаг гэдгийг баттгасан. Монгол уламжлалт ерөөлөө хүмбэр уншиж цээжилж байгаасаа гэж тэрээр ярьж байсан юм. Түүний чин хүсэл бол олон улсад ерөөл магтаалыг сурталчлан таниулах юм а. За ерөөл магтаал бол ер нь Монголын өв соёлыг бүрэн хингээсэд байгаа мэл та. Ерөөлчин өөрөө өв соёлоо мэддэг байх шаардлагатай. Юм ан нүрийн судалж мдээгүй байж байж ерөөл хэлнэ гэж бол байхгүй. Ба ерөөл магтаалыг одоо эзэмшиж 14 настайгаас эхэлж суралцаж энэ хөгжүүлж за тэгээд ер нь 30 наснаас эхлээд бичилгүйгээр шууд бэлэн цэцэлж ирэх ийм урлаг өвлөн суралцаж ирлээ. Ач хүн 5 настайгаас хойш дай хүргэх ирүүлийг сурч одоо төгтрөлгүй хилдэг болжээ. Анх би урлагийн үзлэгт орох гэж явахдаа өвөөгөө сүгд үзлэгийн дах их сурж байсан. Тэгвэл өвөө их яаруулсан болохоор 4-5 хоногтаа сурцсан. Урлагийн баг урлагт орж байгаа байр шагнал авахдаа надад их гой санагдсан. Манай улсын бит бус соёлын үеийн төлөөллийг үндэсний жагсаалтанд 7 айл савын 279 өвийн их хэл бүртгэлтэй байна. Үүнээс аман уламжлалын нэг илэрхийллийн төрөл нь ерөөл магтаал юм. Тэргүүн зэргийн ерөөлч мөх жаргал шиг хойч үедээ түүчээлэн сурталчлах нь бит бус соёлын үеийг түүчээг таслахгүй байх өндөр ач холбогдолтой юм аа.